чиг бол эрхэм шүү дээ. Малааж ахуй эдийн засгийн хэрэгжилтийг нэмэгдүүлэх төсөл нь урд өмнө хэрэгжсэн төслүүдийн туршлага дээр суурилж салбарын өрсөлдөх чадвар бүтээмжийг нэмэгдүүлэх, экспортыг дэмжих, мал эмнэлгийн тогтолцоог чадваржуулах, Монгол малын эрүүл мэндийн чиглэлээр тулгамдчуу томоохон асуудлуудыг шийдвэрлэх, мал амьтны эрүүл мэндийн тухай хуулийн хэрэгжилтийг хангахад ач холбогдолтой мал аж ахуйн эдийн засгийн хэрэгжилтийг нэмэгдүүлэх төслийг Дэлхийн банкны 30 сая ам долларын хөнгөлтэй зээлийн хөрөнгөөр санхүүжүүлэхээр тохиролцсон санхүүжилтийн хэлцээрийг 2020 оны 2-р сарын 7-ны өдөр байгуулад байна. Санхүүжилтийн нөхцөл нь эргэн төлөгдөх хугацаа 30 жил, үүнээс үндсэн зээлийн төлбөрөөс чөлөөлөгдөх хугацаа эхний 5 жил, зээлийн хүү 125%, хөрөнгө нөөцлөн баталгаажуулсан шимтгэл 1.5%, үйлчлэгээний хураамж 175% байна. Уг хэлцээр нь Олон улсын гэрээний тухай хуулийн 8-р зүйлийн 8.12-т заасны дагуу гадаад улсын болон олон улсын банк санхүүгийн байгууллагаас авах зээлийн ерөнхий нөхцөлийн талаарх олон улсын гэрээ тул улсын хурлаар заавал соёрхон батлуулах шаардлагатай. Иймд Монгол Улс олон улсын хөгжлийн ассоциац хооронд байгуулах санхүүжилтийн хэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Баярлалаа. Зөвлөлө хуулийн төслийн талаар аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны санал төгөлтийг улсын хурлын гишүүн Наваа Юндингийн оюун дээр